За Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн тухай конвенц болон олон улсын хөдөлмөрийн байгууллагын хүүхдийн хөдөлмөрийн төсвийн хэлбэрүүдийг босгох тухай конвенц мөн насны доод хязгаарын тухай конвенц нэгдээ орсон улс орны хувьд үүрэг хүлээж байгаа. Энэ үүргийнхаа хүрээнд бол маш их зүйлүүдийг бол сүүлийн хэдэн жил хийж байгаа. Хүүхд хамгааллын тухай хуульдаа боллоо, хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулиа шинжиллээ, мөн эрүүгийн болон зөрчлийн тухай хууль гэх мэтчлэн маш олон хуульдууд хүүхдийн аж ахуйн сайн сайхан байдлыг дээшлүүлэх юм зарц зүйлүүдийг оруулаад хэрэгжүүлж байгаа улс орон. Цаг үеийн байдал бол өвөл хаврын уралдаанд хүүхдийг оролцуулах нь зөв буруу юу гэдэг асуудал бол нэлээд их яригдж байна. Тэгээд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хувьд бол өвлийн болон өвөл хаврын энэ хахир хөтний удирдалд хүүхдийг хурдан морны уралдаанд оролцуулах нь одоо зохимжгүй гэж үзэж байна. Энэ асуудалд бид нэр судалж үзсэн. Ер нь бол энэ хүүхдэд учруулж байгаа эрсдлийнхээ хувьд эрүүл мэндэд сүргүүр дагавар авчирч байна. Боловсролд нь бол мөн сүргүүр нөлөөлж байна. Тэгэхээр энэ бол ялцчгүй одоо энэ конвенцийн зүйл залтыг бол зөрчиж байгаа явдал юм а гэж үзэж байгаа. Энэ асуудал засгийн газрын хуралдаанаар үнэн маргаашгүй орох гэж байгаа. Нэг удаа орох гээд хойшилсныг бол бид нар мэдж байна. Тэгээд үнэхээр хүүхдээ нэгдүгээр тавих хэвээр эрсдлээс хамгаалах хэвээр одоо сурах эсэн мэнд явах энэ эрхийг нь хангах талаарх шийдвэрийг бол энэ хүүхэд эрсдэх аюул амь насаа алдж байгаа эрүүл мэндээр хохирж байгаа энэ асуудлыг бол авч харгалзан үзэж энэ шийдвэрийг бол хүүхдэд ээлтэй байдлаар гарах байхаа гэж найдаж байна.